you climb, don't shy. Start look for a look. Ямар үдэттэй байна энэ мөгөлөг. Оо, тэндээс зүгээр BKB энтриг бас шажган тал дарддаг залуу юм аа. Яг үндэ энэ гейм чи сүрээд байгаа юм шүү. Алин ч үсэхгүй. Багаан. Энэ минийг дарахгүй мөн эсвэлээ. Ой. Зар хэцүү байна. Аарны 5k HP-тэй. Гэтэ би яаж ч үхэхэд байгаа те. Комбатер гэрэлч болоо. Hi bro. Заад. Амт юм ихгүй бол энэ гейм хожигдчих болно ш. Oh,
Фейко. Фейк. Окей. Illusion нэштэй фейк. Эй копи их шах. Нэг л их пингэлсэн хүмүүс. Аар өлөн байгаас тэ энэ минь. Фанаас шүү. Өлөх рампаж гэсэн шүү дээ. Хай яккаха. Өглөө нэмэн. Аа. Эмбринзе. Игэж орж ирж бас. Тэгэж орж ир, дас дарж марцсан шээ. Окей.